Пальто! Чё? Гу та нар чи яаж гсэн улс бай? Яасан ичдэг юм? Та нар 40 настай амьдралын чинь тал нь явж гад байна. Та нар юу ард оргсон? Одоо юу вэ? Урд чинь юу вэ? Харанхуу бүдүүлэг бохир заван өөр юу чалах? Орой отоогуудаар ухаарцгаа. Энэ миний та нар төгс зөвлөгөө. Ухаарцгаа. Би халуун цай. Одоо бас баярлалаа. Хатаа тасчих гэж магадгүй. Чамайг хэн гэдгийг харах нь өдөө мэн. Катя. Намаг тарментант. Ивлам Певич. Нэг афанас гэдэг. Оо. Их хорон баатар хүүгүүдэд таньдаг юм байна. Чи намайг яаж мэдэх вэ? Манай ахтай гар бөмбөг тоглодог байсан. Яг л бүжгэн жүжиг шиг цагаан хүн. Чи үзэж байсан юм уу? Би эхнэртэйгээ 54 онд амралтаа аваад Москва явж байлаа. Тэр намайг бүжгэн жүжигтэй чирч явсан. Хэр одоо аануу? Эхнэр чинь? Байхгүй. Би муу санаад саарал чон байна. Би тоороонуудыг сайн мэднэ. Арр! Надад таалагдж байна. Баярлаа. Гэхдээ Егорок ангич илүү аимшигтай хэлэх хэрэгтэй. Би муу санаад саарал чон байна. Би тоороонуудыг сайн мэднэ. Афанасий, чи гэрлэх хэрэгтэй, гэрл. Хинтэй тэрв. Дараа нь гэрээсээ хөөгдөх гэж үү? Чи намайг битгий хамаатуулаад байна. Миний хувийн онцгой тохиолдол. Гэр бүл бол нийгмийн үр үндэс шүү дээ. Когда мне будет приятно, я так завяжу, что тебе тоже будет приятно. Хачин зүйл болоод байлаа дээ. Мөн итгэх ярахгүй. Би хичнээн сандарва. Бүх эмнэлэг рүү уталтаж асуусан. Галюша. Харин чи зүгээр л надаас зүгтаасан байл. Сосолдо, Галюша хонгор минь. Би чамд маш их хайртай. Чамайг яах гэж Ленинградын тухай ярьсныг би хотол ойлгох шиг боллоо. Үгүй дээ, Галюша. Энэ бол шал өөр тохиолдол. Нэр шүү. Хоорондоо ямар ч хамаагүй. Чи мэдэж байгаа үстэ. Хөөгүүд бид усан дорхоор явдаг. 31-нд заншил ёсоор. Чи санжуур. Надад чамтай ярих зүйл өгөө. Үгүй, Галюшка.